Метрон барьчих л да. Зүгээр тэгж байснаас тэгж хүмүүслээ олж яснаас ерөнхийлөгч үдж байгаа бол ерөнхийлөгч хэлчээрээ хүүхдүүд нь үр хүүхэд нь би та нар даатгаж шүү. Ядаж эхнэр мэхэр нь хэлчихэж нөхөр мөхөр нь хэлчихэж ёо, тэр ерөнхий сайд майд нар одоо юу замаа барихаа л бодохгүй. Энэ том байшнаа л барихаа бодоод. Бүр ийм том байшин бүр ингэж бүр хэвэрлэн ш наранд энэ наранд хүрлээ ш ийм том байшин. Хүүхдүүдэд ядаж энэ.